зөв подкаст төслө. Нэгний үлгэрч шалсан хүнтэй ярилцаж, түүний өвлөлтөх ухааныг төвчлэн, цаг ууйн сэдвээр, шинжилх ухааны өнцлөлтөй зөв мэдээллийг мэдлэг болгон түгээх зорилготой. Сайн байна цанаа уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Бид зөв залуусний нэгдлүрэй та Монголын залуучуудын холбооны Германдх салбар зөвлөлөөс санаачлан гаргаж байгаа подкастын хамгийн анхны дугаар хэлсэхэд бэлэн болоод байна. Ингээд зочноо танилцуулъя. Монгол улсын соёлын дав я цэдгэлтэн, зохиолч, багш, сэтгүүлч, орчуулагч, чинагийн гарсан. Сайн байна уу таа? Сайхан амрч байна уу? Бидний урилгыг хүлээн авч үнтээ цагаас хаваалцсан танд Монголын залуучуудын холбооны нэрийн өмнөөс талархснаа. Айлххийн. За. Сайн байна аа хөөхтөдөө. Сайхан увжж байна. Та нар сайхан зосч байгаа хэрэг шиг байна л да. Байдлыг харахад. За. Миний хойдвал энэ хөндэтгэл юм аа би бол тэтгэврийн өвн хүн насандаа дарагдчихад сууж байгаа удаан удахгүй цаасндаа дарагдчихна төхлөр үүндээ насандаа дарагдчихсан хүн чинь цаасндаа дарагдахаар ямар байх вэ хаяа нэг юм залхуучдын нөрийг харж дуу сонсоход баярлах юм да тэгэад асуух юм асуугаад байгаа та хүүхдүүд Таа тигий танд баярлалаа за тэгээд ярилцлага Ариуын сонир сайхнаас нь одоо хуваалцъя гэж бодлоо. Та суурин байна уу? Би суурин байна. Миний орлогч манай баг хөө хөдөлгөöntө байсан. Цон энэ Алтай нутгата өржлийн мал хөргөсөн. 3 жилийн өртө бид нэр баяд тойны хөдөлджэвс юм. 33-го да та хань хаваачэж энэ дэр Алтайд өөрийнхөө сумын хүмүүс төгсөн тэг бай тханьийг их сайхан байдгийм байна. 2 жилийн төлийг хараад бид нар итгэж байна. Тэгээс сая манай хөө тенти царилж шат Монголд байдаг хамгийн гоё ноолоорын цагаан ямаа гэж Баянхонгороос хөдөлж авад 31-ний өхн 10 м ямаа хөдөлж авсан. Тэгээд бас Архангай аймгаас Сарлыгын 2 сайхан том залууг авчиад машиндаа очиж аваад авчиж хөргээд өгсөн. Манай нотчих нь баярлаад магнаа н хагарах гэж байна гинэ. Тэгэхээр энэ жил Монголд сайхан байна л да бороо ихтэй. За бороо ихтэйгйн сайхныг ч мэдэрч байна, бэрхийг ч мэдэрч байна. Тэгэхээр бороотой хуртай байвал Монгол амьдрал маань сайхан швэ дээ. Цаавд маш сайхан мэдэрш байна. Ингээд ярилцлагаа таны баг наснаас эхлэе гэж бодлоо. Тэгээд таныг Баян Улсын аймагт төрж өссөн тува хүн гэж сонсч байсан. Та хүүхэд насныхаа тухай товчхан танилцуулна уу? Аа мөн бас өөрийнхөө нэрний утга учрыг тухай бидэнд тайлцаач. За ингээд л одоо энэ нэг их ерг эмгэнэлтэйгээд нээдэмт өмнө амьдралын түүхээ хэлэх юм да. За би ярих. Цав ви Нэлен чинэлэг гихтэж явсан мачин айлын отхон хөөтөн. Миний ээжии 9 хөөт төрүүлсэн би отхон надад отны хой заяано гэж. Тэгэд отхон хөөт гэдэгчин ихэрхвэйд юм. Их туршгүй байж болдог юм. Тэгтээ малчны хөөт эрхлээд дürшгитэд юугаа газахруу те. Ачидас свой чөлөөлөхгүй. Хэрвэгаса хургыш хөтэй ноцолдоч тугал биеруута хөрсэлдэж л ингэж тоглсон амьд эхэссэн тэр амьдлаар амьдрсэн эсгийг эрт тэрсэн за би хэдийд яг тэрснэ мэддэг юм ягаад гэвэл миний urt талд ихэр хөөхд төрөөд арван хон ханаад алдагдчихсан гэв нэ тэгээд нутгийн удхан за танаа эн чин олонхан эргэж ирнэ тэгтээ энэ хөөхд нэр өгч болохгүй хүнд харуулж болохгүй болж игэл нууц талд байлахаа гэдэг хүнд харуулахгүй байх бол амархан тэр бол жалгайн уулын нэг мохорт байгаа ганц херт тэр бол хөнхөн орж ирэхгүй хүн ораад ирсэн чи яаж ийгээд нөгөө хөөхтэй нэг өлгийтэй юмны араар тавьчих чуу тэгэд болоод баяж тэгээд бүр намайг хөлдөрсөн хойно гинт хүмүүс харсан гэсэн өш танаах юм жахан хөөргөн хөөхтө олцсон юм уу гэсэн чинь тийм ээ хээрээс алж авсан юм аа гэж хэлж нэр нь хэм бэ гээд нэр нь хөтсөн маам өгд юм гэж чургаа гэж миний яг одоо нутгад одоо би би бол омгийн ахлагч чургаа үгэн одоо ч чург гэдэг чинь хөтс уува гэдэг чинь маам уу хөтсөн маам уу тийм ээ тэгтээ одоо далан хэдэн настах хүн ямар Маамуу аху чорог ащяк хөдсөн өвгөн. Ингээ хөдсөн өвгөн нь эрэв цахан ам зугас сольжвэн. За нэрийн учр хвэл би нэргүй хөдсөн маамуу гээд байсан. Сургуйд орсон чинь би наснасаа өрд баригтж орсон юм. Миний том ах Цингэс сүмэ сургуулийн захирал багш байсан тэгээд тэ манай аавын дээр сумын төвд ойр таад байхдаа нэг намар ховтын голыг гатлаад очисон чинь ээж гэртээ байж ингэв гээд хүмүүс явахдээ шогоо дотор нөгөө дүүгээ хараад сая л усандыг өвсөн алга болчлаа гэд тэгээд очиад ах Шөрөлт <shugud>, хавтар дэйн шөрөлт аар тад оцсон чинь хүүхдийн цангинсэн дуугарч байна гэн. Очоод ингээд харсан чинь цаашаа харчихсан алчоораа ингээд дэгжирээд бүлж мэд чинь гэн. Оо бүлээд тэгээд анаа ахуурлаад шууд очоод хойнтон сэнавад даруул яваад ирсэн гэн. Тэгээд аав ээж их хэлсэн байна. Таны энэ хүүхдэн я스타 галзуурч байна. Бүлж байх юм о тайнг их бөөлжиж чадчих байгаа хөөгчөнд 10 хүртэл тоосорох а б г холбожсорох байлгүйгээд сургуул эхлээд сар хагас хүсний дараа ар таас ондлаад сургуулираа аваад явуучихсан. Ямар ч бэлтгэл байхгүй хуцас ч зөвөр нөгөө ам мэн хөөцөлдөж тоглож явсан хуцастаага явуучихсан. Очоод ингээд гаргаад ирсэн чинь ангиг анги гэдэг юмд оршин би анкуда вейшин гэдэг юм эвэж байгаа. Ягсэн чи анги гэдэг юм ч энэ тер вейшин гэдэг чи юм ч өвсөртэй юм ингээд гих гих тон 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 гэдэг юм дуу гараад ингээд байдаг. Нэг ангид хүмүүс яриад баг шиг нэг хаалгад адсан чинь ангиа дөөрөн хөөхдөд зарим нь танддаг хөөхдөд суулж ааш. Ингээд ороод ирсэн чинь За дан ан гэдэг шинэ сурахч авч ирлаа гэд ингээ суугсэн чинь тэгэд багш нэг юм асууж байна. Мэдхгүй юм монголоор асуусан. Тэгэд бодвол нэр чинь хэм бэ гээд чийд тэгэхэр нь би өдөс чиийд ийсэн ахаа гэсэн. Югэд байгаа юм баха гэсэн чинь тэгсэн чинь уурлаад нэг юм хэлсэн нэг хүүхэд орчуулж байна. Энэ сургуульд чи мон тувагаар ярьж болдго юм. Бид нэр монгол хэлд байгаа учраас монголоор ярина. Чиний нэрийг асууж байна гэж. Тэгвэл Адам Жуйгуваа гэж. Тэгвэл миний нэр Журугваа гэж. Журугваа. Хөтсм ám өгсөн чинь ангиар дүүрг нэг олон хөөгтөд нэр хийж нээдэт таг син чи багшаа хөмсгөө зангадаад энэ нэр болохгүй чи монгол нэр болоо төр гэсэн. Тэгэхээр одоо Арья нөхө байсан айлда манай ээжийн ээжи их бицууг усхгүй тэгтээ их цээжин номтой тууж мууж их хайж ярддаг тийм эмгэн байсан. Тэр эмгэн дээр эмэ намайг Монгол нэр олоод төр гэж байнгсан чим. Эмэ нэлээд бодож сууж сууж байгаа галдан гэж ч нэрлэн галдан галдан гэж хэл гисэн галдан гэж хэлж болж байна. За чи өглөө хэрэгж хэлсэн шүү байга. Тэгээ маргааш нөгөө галдан маань сэргойд руу явж очоод замда анги танд хөөгдө таалдаад тэрнтэй төлөвлөсж ноцолдоод төрсхөөс нэг хэрэг юу лэ. Тэгээ л очсон чинь нэг харсан чинь анги чив чимээг бод зингээ таарсан чинь нөгөө багш гэдгээр нь орж ирж. Тэгээд намаа хамгийн урд ширээн дээр суулгıçын. Нэг юм л асууж байна. Тэгэхээр би нэрээ асууж байна гэж ойлголоо тэ нэр нэр болоодөр гэсэн юм чинь тэгэхээр ингээд бодох гэсэн чинь нөгөө галтнаа мартдагдчихжээ Юу удаа юу удаа гал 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 гэдэг ингээд хэдэн дээр гарч ирээд байдаг. Тэгээ нэг бодоод байсан чинь сая нөгөө сэргой деген картаар орж ирэхэд улаан нүдэн галсан гэж нэг манайч өгөн байсан. Нөгөө манайч өгөн өөдөөсөөчөөс нь тэр санаанд ороод гэнэсгэн галсан гэдсэн чинь заавалж ингээд нэг ингээд бичээд тэгээд галсан гэдэг хүн торсон байж байгаа юм тадан нс намаг 7 нооста байхад анх удаасан бодод таны энэ ярьцлыг яг уншижсэн бэтгэд тэгээд энэ асуултыг асууя гэж оруулсан байна. За гасамга таныг герман төдийг олон улсад хөлийн зөвшөөрөгдсөн соёлын гавья зүтгэлтэн маш олон бүтээлүүдэр нь одоо дэлхийн олон улсын хүмүүс андахгүй. За бидний ярилцлага подкастыг бас Европод ажиллаж, суурч амжирч байгаа олон монгол залуучууд сонсож байгаа гэж итгэж байна. За монгол хүний амьдралтаа хамгийн гол хэрэгжүүлэх зарчим таны бодлоор юу байдаг вэ? Монгол хүний үн цэн юу нэрн хаана оршдгийм бэ гасанга? За хэрэгжүүл хамгийн гол юм бол хөдөлмөрчл байх ёсөөд хөдлөл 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 хөдлж байх шүү дээ хүн би бол дархан авраг баян монгтэй цэргийн амралтанд тэр олын жилийн өм 40 жилийн өмнө москвагийн олимпи болох гэж байхад уулз нэг сар э net bottleд байсан. Тэгэхэд Монголын шигшээ баг хайхан бай э тэр болчихсон байсан. Тэг чи баян мөнхи харьж байхад ер нь ингээ сууж ахад юм маш қой юм яринда ингээ сууж авах дүргүй ч нэг юм татаад ингээ ингээ ингээд вэ. Нэг пүштэ энийг татаад гар нь дандаа ингэж хөдлөөд тэгэд ер нь 10 жил хөдлөмөр. 1% авьяа ширгийссэн хөдлөмөр гэдэг үг өгөөд би итгэхит юм ерэн хөдөлжил байвал учраа та малчин ард маань өргөлжил хөдөлж байдаг шүү дээ. Тэгэхээр бид н хөдөлж хөдөлмөрлөж амьдрах хэрэгтэй. Хоёр дахь чухал юм юг, юу гэвэл чахан яманд бууж өгөхгүй зоригтой, эрчтэй, галттай байх хэрэгтэй. Хүнд сэтгэлийн гал байж байвал хүн даардагч го юм, өлдөгч го юм, зовдөгч го юм, юмд готордохч го юм. Өнөөдөр яах юм таарч юм жаахан эвгүй байх шиг байна. Маргааш зүгээр болно гэсэн юм бодлаар урашаа тэмүүлж бат. Өөрөөр хэмэвэл оптимизм гэдэг юм таа. Оптимист байх хэрэгтэй. Юмий данта гэрэлгээтэйгэ тань харах зарим хүмүүс харж яхад юмны дандаа сүйтрэл гооч одоо ялангуяа манаасоо шал гэдэ байдаг тэр нэг баярын байж та тэний ингээдхэн ямар ч сайхан санаа гаргасан ч өө тэрний нэсэргүүцэд л бас тэгж мөнгө цат гэж байгаа юм би тэгж биднийг хуурт гэж байгаа юм гэс нэг юм заримдаа нэг хүний юм юуж байж болох шүү дээ тэгэхлээр л одоо гэрэлтэй гэгээд бодож явахд хүний амьдрал бүтөмжтэй байд юм За залуучууд маань гэрэл гэгээтэй бодож, эргээр сэтгэж, бас мэдээллийн баталгаатай их сурвалжинд итгэж хөдөлмөрөх юм бол амжилтанд хүрэх юм байна тийм үү? Монгол маань юу байгаа юм бэ? Гурван сая хүн шидэг, гурван сая хүн. Яг нь ерөөсөн нэгэн ч гэсэн чот энэ уудам сайхан бүх юм дүүрэн дүрэн өдөө тал нь малар дүүрэн хөвчин өөн ангар дүүрэн хөрсн дороо эрднээр ариун хүний хөссөн бүгд шигсэн ийм орнд төрчгээд бид нэгж гойหลวงчны амьдрал амьдрч болохгүй бид нар өөрснөө зүтгөх юм бол ерөөсөө амьдрал хэдхэн сарын дотор хэдхэн сарын дотор түтинжилч хүлэг шаардлахгүй өодн татаад лэрнэ тэгсэ одоо их олон хүн бол юм хүлэгээд суугаад байна л да нэг хүн ирж амарч өөх юм шиг бодоод байна ямар ч нэг хүн аврац гарч ирээд усыг аврахгүй тухайн ус иргэн бүр өөрсдөө хичээх хэрэгтэй тийм ээ нэг түүх санаанд орлоо галсанга орсын албаоны усад иргэн чуугаа явчих гинэлдэ тэгээд нилийн удсан одоо орсыл сурсан нэг шавтай таарлалдаа За хэр их хэл сурч ийн ямар байна хүний нутаг гэдээ асууж л тий. Тэгтэл нөгөөхөө нилэн жахаа өнгөрмөр хайдад зааста хэлэх цайхан одоо багы толтсон сурчлаа да гэж гин. Тэгтэл эренчингоо урдаас нь атг гурил чимэх давсыг юу гэж хэлэдэг <laughs> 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 гэж л тий. Тэгэхээр Монгол хэлний яруу тансаг аялаху мидрий Монгол хэл бол маш сайхан хил байгаа. Тэгэхээр ер нь герман хэлийг эзэмшиж байгаа монгол залуучуудад маань юу хамгийн чухал гэдэг юм бэ гэсэн гоо? Ном уншах хөдөл төл гэж хэлэх гээд байна. Хүмүүс одоогийн хүмүүс ер нь зөвхөн монголчод биш. Ерөөсөө одоогийн хүмүүс дэлхийд аяар ном уншихаа болж чээ. Тэгэхэд ном унших яг атаунштай юм гэхэд одоо бол өөр болсон шүү дээ тэр цаг өнгөрсөн одоо бид нэр электроникар электронник бүх юмыг бидэнд хийгээд өгнө. Учир нь олоод л товч дараад байвал хэлээд өгнө гин. Тэр бол өөр юм. Ном унших гэдэг чинь өөр мэдрэмж байд юм. Гартаа нэг ном барьж аваад энднийх нэг үн шат нэг хараа таая мэдэхгүй гэдээ асуугаад доогоор нь зураад ингээд сууж авт хүнд тогтно номдлыг унших юм их сурах хэрэгтэй. Тэр тангд ном шиг сурлаа гэж зарим багш нар буруу таадаг байдаг шүү дээ. Битгий цээжлэх гээд байж, цээжлэхгүйгээр хэлс сон гэж байхгүй. Ярээсэ хэлс сон гэдэг бол цээжлэх, унших, цээжлэх хоёр урд ү юм. За баярлалаа гасан гоо. Та нэгэн дээр үед одоо их багтаа баг залуу идэр насанда Германд ирсэн байдаг. Одоогийн залуучуудад тухайн үеийн Монгол төрийн бодлого ямар байсан талаар болон тухайн үеийн Герман Монголын харилцаа одоогийнхоос хэр байсан талаар бас сонирхолтой санагдах ах та бидэнд хуваалцаач. За тухайн үед бол ер нь бид нэг дэврэн бодох юм тавсэн. Йог гэвэл бид нар социализм байгуулна, коммунизм гэрд трэдүүд тэмүүлж явна гэсэн ийм бодолтой одоо бол хүмүүс ямар бодолтой байдгийг хэлж мэдэхэд хэцүү болчихжээ. Одоо мөнг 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 гэтлэн гэдэг элет юм шин тэрний хаасан янз бүрийн нэг дэлс бүгнүүд орж ирсэн байгаа юм. Год үг гэхэд ёг үл имиж гэд стайл гэл тим имаар дөхөлдөөд тэгээд одоо шашин гэд нэг юм нь орж ирсэн шашинны тухай бол нэг хоёр үг би хэлмээр байна. Хэрэвш шүтлэггүй хүн гэдэг бол дөрвүй бухта айлхан байдаг. Аа. Ишг хүтөө дөрвүй бох шүтлэггүй хүн ба ижилхэн. Хөндө бол ярээс шүтлэг байх юмстай. Бид н Mongolчууд нөөтлчдийн үр сад бид н үүнд шүтдэг вэ гээгэл энэ монгол маань. Энэ их хор маань. Ам ээжмэн эн Ахматот энэ нэл ખાસ энэ бид нэгдэрэ бид байгаль байгальд бол бурхан ухраас чийч бурхан бэйч бурхан энч бурхан тэрч бурхан бүгдээр имэрхөл юм тэгээд одоогийн уусуд шүтчих байгаа нэ гэж мохр сүсхэн юм яриад байдаг бажээ тэгээд одоо энэ тентд бичсэн хүмүүсийн мааны юунд дэ бичсэн байхад наад Би өөртөө маргааш шалгалтанд орох гэж байна. Надад онц над онцоо хоож өгөх гэж ингэж biçэд хөрдөн дээр biçэд би яаж онцаах юм бэ? Онцоо хо эзнийн биел байхгүй. Би житгээд өгвөл онцны дүн намаах хүлэгэд л хэвтэж байгаа шүү дээ. За, галсанга таны одоо герман хэлийг сурж байгаахад тохиолдож байсан хамгийн хөвчөлтөө одоо дурсамжаасаа та бас залуу ч удаа санаарах уулаач за би бид нэр 10 уулаач очсон юм 1968 62 оны 8 сарын 29-ний өдөр Остбаан Хөөф Берлинд боо л аа тэгээд бидний элчингийн нэг автобус жижиг микро автобус ирээд аваад явлаа 10 хүүхдгийг тэгээд элчин дээр оччих аханд харил хийж байгаа юм. Эвклийн Монголын хуйсгалч залуучдын эвлийн хорл хийн гэд. Өө згэр рестант тэ тэр оволж мэдж байна. Одоо та нарын мундаг газар орлоо, их аюултай газар. Энэ дайсан бол энэ хүнд байна. Энэ үчи сөртлийн яг хил дээр байна. Их болгоомжтой бай гэд. Паспорт юм ухрааж авч байгаа юм. Маша ихд учраас та нар паспорт та байж болохгүй. Та нар алдчихна гэд. Паспорт хораагаад авч байгаа. За тэгээд хурал хийгээд яасан чинь нэг охин хэлж байна. За нэрийн Чэгэидэ нэг охин их хөөрхөн охин. Би бас тэрint зурж явуу гэвэл олцоор хаца хаяа нэг шитжээд байгаа тим хөөрхөн охин байна. Тэгшин чин тэр гэж бид алзахгүй ээ бид сайн сорноо гэж тэр охин хэлж яахгүй. Би 6 жил терман хэлж з сархойд үдчихсэн. кичээлд үдчихсэн. тэр нэг хөөхөт гэж нададруу цаагаад хэжвэр. тэр нэг хөөхөт. хэл байтха латин эсгээж мэдхгүй нөөрэо цугааж мэдхгүй нэг юм хөдөөний хөөхөт явуулсан байгаа юм. манайходоо яаж байгаа юм бэ? Энтий энийл одоо яла Монгол улсын нэрийг готан энэ нөхөр энийг одоо тэр улсын нэрийг сүйтлээгээр нь хурдан буцаавал таарна гэж байгаа юм. Тэгсэн чин элчингийн оюутан хариуцсан Нарийн бичгийн дарга Шрендэв гэж их тогтоо толготой сайхан эр байсан юм. Тэгсэн чин тэр Шрендэв гоо юу гэж хэлсэн гэж охин мэн чи үгүй жаахан бодож хэлэрээ яадаг ч тийм нүрн дэ галта нүдэн дэ цогта хөөхөн хөөхт байгааш байжтай тэр толсон миний хүү чи улам сайн сурул шүү гэд тэгэд намайг дараа ингээд буцаад уухад монгол герман тойл цэвгийн тойл гэж нэг жижигхэн тойл гарсан байс юм тэрийв үү тийм хойлд зорсонд хөрөөрэ заавал онц сураарай гэж ингээд бичээд өгсөн. Тэгээ миний анхны герман ном тэр болсон. Тэгэд би тэр охныг тэгж хэлэхэд би асар хичсэн. Маш их хайсан. Зөвд нар 6 жил хэл үзчихсэн бол би юу ч байхгүй. Тэгээд би одоо яах юм болж вэ? Одоо ер нь би хасагдах байх. Үнэхээр би чадахгүй юм байна да гэж ингэж бодож байвсан. Тэгэд тэр айж очилсан учраас оёдны байранд очоод шинийг ноёргө хонж дөрөв цаг ихсэлж гисэн. Тэр их айдис бол миний их сэргуулийн их хэлл байсна. Миний мэтэлген иху болог басна. Ягаадгүй би дөрөв цаг босчга тэрчгээ дахиад унтах гэсэнгөө гэрлээ асаагаад Тэгэд нөгөө номыг барьчихад ингээд сорч эхэлж байгаа юм. Тэр номын номын хойд талд тоо бичсэн байгаа юм. Тэнийг чи яаж уншихыг мэдвгүй? 1 2 3 Pierre Pünp 6 7 8 9 тэн гэдэг нь гэдэг үүшиж байгаа юм л да тэ тэг шиг ааха тэр хоолон танаас таньыг тэгж хэлшнэрээ бол ата сүргээр би харин ч эргэр их сурах ирч хүчийг өгсөн байх тийм үү аль бай юм тийм байх юм аль бай юм би удаата би аль бай моё мучирхд надад одоо ямар бэлэг барих гэж байна ямар намайг одоо надтай тоо ямар юм гүйцээж өгөх гэж байна гэж би одоо хөртөл бодтук байхгүй за би тэгээд өсрэл дараагийн тэр юм хэлчихэе тэгээд би 6 жил сураад Их сургуулиу амжилттай дуургаад Монгол улсын номер 1 германист гэж дипломыг өртлөөд одоо манайхан улаан дипломтой гэж ярьдаг шүүд. Ингээ хөлдчихсэн чинь Монгол улсын их сургуульд багш болгох юм байна. Германы хэлний багш. Тэгсэн чинь тэрний сонссон нөгөө бусад их сургуулиуд үхсіргү... Нэг германт нэг ястал герман хэлээр гурван шиг царцэн нэг залуу ирсэн гинэ гэж сурга дуулчих юм жижиг хэн монголч юм дуулчих штэй юул болж байна дуулчихна хаанаас дуулсан юм бэ гээд дуулчихсан байгаад тэгсэн чинь багшийн дээд хчээл заалгах гээд хөдөөч хон дээд хчээл заалгах гээд ангаахын дээд хчээл заалгах гээд ерөөс ийм дөрвөн дээд сургуультай байсан юм чинь монгол улсын их сургууль гурван дээд сургуультаа тэгээд би дөрвлөнд н хичээл заасан тэгээд Багшинтэй суулга нэг ангид орохоор ороод ирсэн чинь нөгөө охин маань нэг ангид сууж байна. Оо тэгэл надтай тэмрэлдэж уулзаад бид хоёр сүйд балаад германаар ярилцаад ингэж яасан чинь тэгэд миний хайртай найз хайртай шавь болсон тэр ангид отор би ямар нэг юм болоход тэр охиноор багшлуулад чи бол чадна чи тэр нэг эний харуулаад хийл гэж бичүүлж эдгээр туслаар ингэж хэлцдэг басан гүй юу нэмрэлт та нэг хүн тагаа хоёроос гурван удаа таард гин нэ тэгэхээр яг энэ түүх танд тохиолцсон байх тийм үү тийм дээр охинд бол би гомдоод байх юм байхгүй одоо би баярлж байгаа юм аа ер нь тэрнээс гадна одоо ингээд кичээлдэ хлээд орсон чинь болморч юм шиг болмааар хөв болмаар гүймшиг тэгээд ингээд сууж байсан чинь анхны кичээлд очсон чинь хи яд огөн тэри үйд ямар ч мэдээлэлгүй хөдөөнөөс орж ирсэн хоосон сав байхгүй. шүүр мэдээлэл над руу юулээд өгөөч юу гэлээд өгөөч гэдэг ингээд гойгод байс нэг сурахын хүслэн болсон нэг дөрлөсөн хөдөөний нэг бор банд байсан биз дээ. тэгсэн чинь Мэний 8-рд байгаа хөөгдөч чинь маш их мэдээлэл авчихсан байдийн байна. Аа дэлхийн хөл бөмбөгч тийм байдиймэн чааз хөгжмөж юм байдаг хэн. Тэгээд юус байтгэнелд үйлдэг юм ярилцаад л тэгээд ингээд нөхөдөл чи хоорондоо ярилцдаг. Хоорондоо эдгээр дандаа орсоор ярдэг. Тэр чи зөвлөлийн 2-р дахь сургуулийн нэг анги төгссөн хөгтөд байсан юм. Хоорондоо ерөөс орсоор ярдэг. Тэгээд би техникийн дээр мэлмэр Орос хийж сорч гсэн. Тэдний хоорондын яриагаар. Тэгээд нөгөө Орос Монгол бичиг байхгүй байс юм чинь, сорх хүч байхгүй байс юм чинь. Тэгээд нөгөө Герман хэл сурах гэж аваад Орос хэлийг давхар сурч гсэн. Тэгэд нэг юм саах юм байна. За яаж бие отаж юм гээд. Миний хамгийн бэрхшээт бол F-сүк. F-сүк. Одоо ярил нь төр үйтэ одоо хөдөө я юу өгтаг нэг телеграм гэж юм байгааг утсаар хэлээд ингээд юу хотоос нэг мор цаар бичсэн юм ихэд хэлдэг байсан юм тэйм эсвэр хэлгээд юу гэхэд пф 2 эсвэр ялгдаг нгийн нөгөө ийм ташаага толсон эфик чин ташаага толсон пэг нөгөө нөгөө пэгин пиандрийн пэгин Эсвэл та шахат осын пэг, папер кем пэг гэн. Фабрик жагай. Тэгэж ярддаг байсан. Тэгээд би нэг бисквитик чадд туу. Тэрний одоо яажс сурсан гэдэг чинь хэлэхэд бараг аймаар ичмээр л юм боjavaHome да. Натта зогочсон Нейслин их том даргын хөөхөд надаа дээрлэхэд намаг нэгсэн нөгөө юу гэдэг одоо цэрэг цэргүүч яад гэдэг үлээ өмнө ши ан хийхгүй дараагийн цергөтө теглэх аа теглэх манай теглдэг байла намайг яста цад теглдэг би ч төрнөс их айдаг би боксин дугуйланд явж ирсэн шүү мөн авш юм болохгүй зэ сүүг чи хаач чи шүү гэд ингэн тэрхээр би ингээд хойшо тайлсан байгаааа гэдэг байдгүй багхай тэр хөөгд ер над маш их тос болсон тоо хм тегсэн чин нэг удаа намайг Угсан сүнгөөгээд хамарлаа цогччихсан амар. Ярээсэл яг ам нодроогоо ингээд цогцсон. Нөгөө цохиё гэж бодоог гар нь төрчих шиг болсон. Намайг айлгах гэд ин гисэн чинь гар нь төрчих син чинь миний хамраас цусгараад өрөөл хавдчихсан. Төгөөч энэ өрөөл хавдчихсан юм чинь маргааш өглөө очисан чинь нөгөө хилч чадахгүй фиш фиш fritz гэдэг өгнөдөй хэлж чадахгүй байсан шин. Fischer's, Fritz, frisch, frische, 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 frisch, fishes, Fritz гэдэг тийм хотон хэллэг байт юм. Тэрний чинь би Fischer princip bist, prische, pische, prische, pische, bist, pische, pritz гэдэг ингэдэв байсан. Тэгээ тэрнийг уншиулсан чинь одоо нөгөө миний урууд нийлхэвэд адсан юм чинь. Хавдчих юм чинь. Frisch, süß, frisch, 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 frische Fische, frische Fische, frische Fische. Шш, фюшер, фюриц гэсэн чинь манай ангийн тэрийг олон гадаадас ирсэн олон нэг хүндэл алга таш хийсэн. Ямар саханд боловч баярлалаа хасанга. Би танд бас нэг сонинд түүх бас ярьж өгье. Би 95 онд анх германд иржээсэн. 92, 3 оннаас анх герман хэл үзсэн. Тэгэд герман хэл үзсэнд түүх маань ер нь бараг тантаа холбод. Яагаад гэхээр Таны Германд сурхсан кузээ одоо таны хамаатны эмэгч надад герман хэл заасан байтгийг байгальмаа гээд та санаж агах тийм тэгээд сүүлийн 27 жил өцсөд хамгийн анх герман хэлийг зааж исэн энэ түүхээс улбалаад хамгийн анхны дунд сургуулийн 35 хүүхэд герман францид зорьсон түүх байдаг. Тэр ойлгон залуучууд маань их мэддэггүй байх. Төрүн таныг нөгөө боксин аа боксд хүүхдэд дээр л хүлээд гихт чинь санаанд орлоо л доо. Тухайн үеийн Монгол улсын бодлогоор хүүхдүүдийг одоо герман францад явуулж нарийн мэрэгчлүүдийг эзэмшүүлж богт хааны үеийн дараагаас Монгол улсын хөгжилд цэцгэлтэнд маш их хувь нэмэр оруулсан байдаг. Та энэ талаар мэдээж судалсан бах. Эн талаар залуучууд та сонирхолтой. За тэр нэг шиг манай оюутнууд гэчиг ярьдаг юм аах. Үүнхээр бид нэр оюутнад байж чадах ч үйсэн байгаад ч үгүй. Теднэр бол сурч чад байхгүй. Аа. Бид нэр нарийн мэрэгжил эзэмшгээснээ соёлыг харж бусад соёл даар төрнэс юм сураад ир хэлтэй бол. Хэлтэй хүн хөлтэй гэдэг тэр чин эрдний үг. Ингээд явуулчихсан. Тэгээд Фермандер син тэр хэдэн хөөгдөлд бол маш күнтэ хувджая таарчлаа да дараа Аха Шорнтос уурсан зарим нэгэн амаяд хилмигдүүлсэн. Нацаг дорж маань л одоо 2 удаа шорнто хийсэн. Тэгээд шором гиндингийн туйрын дээр шарилж ургусан цаг шаналж авсан миний санаасаа ямар юм тийч нацаг дорж нэг шорнто хийсэн 10 шүдгийн нэг юм байдив. Тэр Бацхаан гэдэг шорон цэвэлд нураачхад байхад их суулгын Монгол хэлний ах тер ийм бурхам профессор Шадвей Лувсан Мандан гэдэг аши нээж за нацд орж юм санаашгүй амархан дэ гэж яасан гэж байгаа тэр Бацхаан гэдэг шорон нураач ахт. Тэгсэн чинь би нэг юм хэлтийм. Тэгл ойлтон байгаагүй. Хэтэрвэл дüng чи нэг бичих. Нэг 4 жил 5 жилийн тий боловсролтой хөвгөтэй байхгүй л дээ хөрвөө. Тэжтэй тэднэр бол нэг юм эцэг нүд тайлах, сайнаас сурах тэр юм их асар их сайн гоцт гисэн. Нэг жишээ хэле. Тэдгэр Керманта стадион гэж одоо стадион гэж юм байдгийг үзж ирээд тэгэд бүтэн санаар бүгд мөрн дээр хөрсөв тавьчихад одоо энэ голын цэнгэлдэх гээд байгаа бидний хатэр байгаа үдийн стадион цэнгэлдэх хөрэйлэн тэрний шавид тэр хэдэн хөөх тавьсан гэж байгаа. Очоод энэ нөгөө нэг ихэд төр бүлжилж ухсан юуноодын хэд гаргадаг ш tilt тэрний хийгээд л тэр хөөгтөд яаж л тэгээд тэнд өрснө дундаа бийн тамирын тэмцээний уулжид дараа нь ажилж сорч байсан газаруудын хөөгтөд хамто ал нэг ав чиржин гисээр байгаад голын цэнгэлдэх гэдэг маань бүрэлдсэн байгаа юм. Аа. Бас энэ сайхан боломжийг юуагад энэ хараа Монгол улсын хамгийн анхны одоо зао техникч мал зүйч аюр зангуан урсгийн дептер одоо надад амилта энэ 1926 оныхаага. Энийг 2 жил содлж байгаа түүний зэхүү доктор Амраах надад итгэж өгчээсэн. Тэгэд эндээс уншиж чахад бас маш их гоё дурсамжууд гарч ирдэг юм байна. Тэгэхээр энийг дараа нэг тавхимал олход гаргах санаатаа байгаа юм. За бас нэг юм асуу гасан гоо. За одоо герман хүмүүс цаг байрдаг монголчууд тэгж сурах ёстой гэдэг бид нар бол мэддэг тийм ээ. Гэвч тань шиг одоо германчуудтай маш ойр ажилладаг хүний ер нь герман хүний дутагтал юу юм бэ? Бас тэрийг мэдх сонирхолтой санагдчихээн. Тэрман хүм бол бид нар шиг эгэл биш. Аа. Тэр йэрэн нэг л гүн герман хөний биш цагаан арьсны дотгот юм. Цагаан арьстай хүн бол аль чорны цагаан арьстань өөригөө ерэн нөгөө ярьж байгаа өөр усаатн зэнь шаа арьстай, боро арьстай, хар арьстай, удаан арьстай, хүмүүс энэ тунд явахт тэр цагаан арьстай хүмүүс өөрийн мэдлэг тед мэдэхгүй байгаа юм бэ. Өөрийн мэдлэгөө тэдэнд төш шах ястай юм шиг тэдний одоо босс юм шиг ингээч ашигэлдэг. Тэгвэл тэрний тэр дутгтлыг цаахан ойлгуулад өгч хэл хэрэгтэй. Тэддер бол ер нь их давлюу штт. Дэврээн ингээд хурдан юм хэлэн юм асуухад ч шотой хариулах гэдэг байна. Цаахан бодож агаад хариулахгүй. Тэгээд тэдний тэр нэг полоогөө наачын буруу юм юм агач хөдлөшгөө 2 3 удаа тэгчихээр чинь ха ха эн чин бас юм өтөг юм шүү ном уншдаг юм байш шүү юм чаддаг юм байш шүү гэд ингээд бодох тэгэд хүчээ үзүүлэх хэрэгтэй бид нүдлчід маш хүчтэй ууссад ш tät тэр одоо япанд ачсан соу маркет манай одоо төрүүлээд одоо японы үндэсний спортын гараасн булааж аваад 20 жил тэрний ороо дээр ноёло зогсч байгаа гэдэг чинь юунаас юнт байнак үл ерөөшөний бидний монгол байх нь цосонт байна монгол бий хаад байна энэ ваан юутай холбоотой гэвэл энэ хүүтэнтэй холбоотой энэ халуунтай холбоотой эрс тэс эхвад их э их хацирийн уур амьсгальтай холбоотой. А бидний идэж ууж байгаа энэ игэл хамгийн цэвэр өко өко тим хал онд тахад батал та агаар устай холбоотой. Ингэхлэр биднэр ийм чирэг байхаш өөр аргагүй. Завь өдэ дан ши явахгүй энэ би өдөнгөө байв. Наач нэрхтэй хүн байв л ши дуудаад аваа дэр. Наач ин германаас цалуучд аваа ямар ч винт амр хийд хамаага аваа дэр. Гара атгалцчих гээд ингээд яхад миний гарыг бол хинч атгаж бартгойм. Ягаад гэвэл бид нэр хар байгаасаа унга даагта ноцолдож өссөн бид нэр биеийн хүчний хөдлмөр хийж өссөн. Бид н даарч чаддаг. Халууцж чаддаг. Хөлмөхийг даадаг. Үсхийг даадаг. Германууд да чим явж хаад Германи сул тал нь юу гвэл ерөөсөө их аймах Яришил одоо болохгүй болохгүй гэсэн юм байна. Das <laughs> geht nicht, das <laughs> geht nicht. Яа, man kann das <laughs> sowas <laughs> nicht. Най, най, най гэсэн юм дээ. Гэр манд бид нэр бол я я я гэж нэт я я гэж үуч ингээч өсгөд тед нар 888 гэж нэж чичрэхдээ хүртэл 888 гэж чичэрдэг юм шиг. Надад боддог дутвтлын чи хэлсэн шít. Энийн яаж өгөөд үрдэн танилฉахад уганч сайн хүмүүс өлд л да герман хүмүүс бол ер нь гайху шүү тэрхүү та герман хүн ягаа сайн тал нь юу гээл хүнд нэг худлаа mm -hmm. хэлээд байхгүй аа хүний mm -hmm. төлөө санаа тавьбал тавьсан шиг тавьна аа mm -hmm. санаа тавьсан шиг тавьна аа тэр бие фицчет хурх хедг тал энэ төр нь бол тэр бол герман хүнтэй холбоотой биш юм тэр бол хот маягийн амьдралтай холбоотой юм одоо миний өр хүүхдүүч нь Ямар ховё хичээгч болж өсч хүмүүжиж байгааг би бол одоо хараалаа сууж байна штт. Одоо цаг үеийн маань тийм болчлаа. Тэгвэл ер нь герман хүн монгол хүн хоёулаа биеийн талаас нь харьцуулхад тодорхой бидний бие богинох нь ч ихсэн нэгтвэ байхгүй юу. Би бол энэ метр 70 хөрөгтэй үүтэ биеэр 75 хил дарчихдаг. Тэгэхээр намааг бол 75 хил дарчих нь намааг бол надтай гарвэрвэл миний гараас мултарна гэж тэр 2 метрийн германчууд бодож ил байгааг. Би гараас нэг шүүрч авбал тэд мултарч харагдаа шттэ асанга тэгэхээр монгол хүн өөрийгөө голлгүй шантралгүй хөдөлмөрч байгаад нүүдэлчин өв сойло бас хүнддгэн дэдэлж өөртөөхөө язгууур үүсл гарлыг мартахгүйгээр бусад улс үндэстнийг хүндэтгэх юм бол монгол хүмүүст маш сайхан зам нээдэх юм байна тийм үү Ке мэтим тэгтэ монгол хүмүүс өнцний ахиулыг өөр өндснэг доошаа хийж л ингэж ярьж болохгүй манайх одоо өөр өндсн нь mm зөвхөн -hmm. монгол хүн эх оронч юм шиг зөвхөн монголчууд их төөхтөй соёлтой юм шиг ингэж ярьдаг энэ бол хэтрүүлэг юм да биднэрт дутгтчилж өндөө бие илүү талжиж өндөө бие бид нар бол ер нь тавчхан хэлэхэд ер нь 100% хүмөөс босад хүмүүстэй байдаг бүх юм бидэнд байж л байгаа ба тэдэнд байдаггүй зарим нэг сайн юм бидэнд байж л байдаг ба тэгэлэр бусад хүмүүсч гэсэн тийм юм аль мэ нэг үндэснийг ер нь доошо хийж өөрийгөө магтах тун би дургүйд муу саан хожаа нэр өмхий орсод гэдэг энэ үгийг чи би сонсхоос уур хүрдийн бид хэм бочод орсодыг хатдуудыг голх юм бэ Хатад шиг монтог ачаасар ард тийм ха байв. Орос шиг монтог дайчин ард тийм байна ха байв. За, манай чимгэн манд бас таны мэрэгчлэлтэй холбоотой сайхан асуултууд бэлдсэн байгаага. За. Эм би таны орчуулагчийн тал дээр асуулт асууя гэж бэлдсэн. Аа тэгвэл таны бодлоор орчуулагч хүн ер нь өөртөө ямар одоо дадлык хийгээд чадврыг ер нь бий болох хэрэгтэй юм бэ? Ер нь орчуулагч хүн гэж яг ямар байх ёстой гэж та боддог бэ? орчуулагч хүн гэдэг чинь одоо хэлмэрч хэлмирч гэдгийг л одоо нэг их ялгыж ичмээргэвэн хэлмэрч гэдэг чинь одоо зөвөр чивт хоёрыг ярьж байгаа юм хүндэд дамжуулдаг тийм хүн орчуулдаг гэдэг чинь бүтэн ном энэ дээр орчуулж үздэг юм хүн шүү дээ. Тэгэхээр би бол Монгол Ардын Охосголт намын 5 их хоролд ажилласан 50 жил болоод нэг их хорл болдгийг тэрний чин герман хэлний юу орчлогын группт ажилладаг. Тэгээд кабинд орчлодог байсан. Шууд орчлол хийдэг байсан. Тэгээд ингээд сууж ахад чин жаахан овсхоо хэрэгтэй. Орчлогоо ихэд. Заавал монголчууд нэг нарийн тоо хэлэх гээд байдаг юм. Манай төлөвлөгөө 103.5% бийсэн гэж хэлж байхад кичнээ урдв. Тэрний чин цоод авж байв хэлсэн 100% авж байв хэлсэн гэдэг ингээд хэлчих чишэд ийм овсгоо та байх хэрэгтэй. Хоёр дахь удаа орочолөгчийн тухайд хэлэхэд өөрийн хичээлийг маш сайн мэдх хэрэгтэй. А цаад хэлийг бас мэдх хэрэгтэй. Тэрнээс гадна нөгөөл уухгүй чанартай хэрэгтэй. Нэг юм ингэдэд ороолж биччихэд за энэ болж байна уу? Тэгээд ингээд батрыхгүйгээр хайчих болохгүй тэрнийг нэгтлэх хэрэгтэй одоо бол их амархан болж л дөө одоо нэг синоним үг төрбөх гэдэг юм ээ ижил утгатай үгнүүд нэг шнел гэдэг үг байвал тэнийг цаавд үзьих хэрэгтэй би шнел das kann ich einem schnell passieren гэдэг юм гэдэг синоним үгтэрбүхтэ дараа дэлгэж чинь кешвин раш зовод коп үвер үвер ю энтергейт л ингэдэ зөнтэй л юм гараад ирнэ л дээ тэрний харж суугаад хамгийн таарсан үгийг л олох хэрэгтэй орчоологч шон гэдэг чинь ерөнхийдөө уран битеэлч л хүн орчоологч бол зөвэр нэг ямиг ингээд амьг хүгээр орчуула тайчихгүй уран битеэлч хүн л гэж би батдаг яруунгыг шүлэг орчуулахд ер нь тагээд яг үг үг чилжи өргөчлээд шилг болохгүй дэ. Би өөрөө корт тхаис гэн бүхлэ гэдэг 300000 шилгийг монгол хэлээр орчоолсон. Тэр чин баргы утгыг нь ойлгож аваад тэгээд яахан бодоод заа би монгол энийг яаж хэлэх вэ гэж ингэж бодож агаад монголоор өөрө шилг захааж агаа юм л да. Тэрний үг үйг оролцсодсгийгэ оролцсодсгийгэ. Тэгээд одоо хамгийн алдартай жишээ бол алтан загсны үлгэр байна. Жил ребак старуус старуухай гэж чага. Өвгүн эмгэн хоёр амьдарч байжээ гэсэн үг л дээ. Тэрсний шин сэндийн дамдис сэрэн яаж орчлос ингэж тэр ганцхан мөр юм юм. Хөлдсталтэн дэлхийн хөвөө хязгаар нутагт хөх зинхэр далайн эрэг өрмөх газар эртээ урд цаг эмгэн өгөн хоёр ам аж ам бол айл болн амтерч аж төрн суужэ гэж нэг мөрийгч 8 мөрээр буулгажсан багай Тэр Пушкин гэдэг алдартай их зохаж чигч нь Монголын ард түмэнд бэлгэлсэн жинкэн сууд хөн бол тамдын сургам ерөш алтын жагсны үлгэр нь Гарснаас хойш монголчууд айл хонёр болгоны бүгд алтан загасны үлгэрийг мэддэг байсан. Одоо алтан загасны эмгэн гэдэг чинь бүр нэг хүн болгоны мэддэг юм болч та. Нэг хүн шунаад л улам их юмд ханаад байвал чи чинь ер нь алтан загасны эмгэн болх нь. Гэтэл ингэж хэлчихэд л одоо хэн хүн гээд ойлгоцох хана. Тэр ийм л уран бүтээлч байх хэрэгтэй. Ярээсэ товчхон доо. Аа. За галсанга таний бидний одоо бид танаас асуугаагүй залуучууд та захиж хэлэх мэдээж зөндөөл зүйл байгаа байлгүй та бидний одоо подкастын анхны зочин тэгэхээр монгол залуучууд та ялангуяа хойч үедээ таний захиж хэлэх зүйл юу вэ эхэрчи чи 20 жил хэлмээр байна чи өдөр хондоо юу ч болоогүй байгаа гэж хүм болгоны өөртөө хэвэл хичээвэл чи шинж болж чадна хийгч хүчтэй чадна би чадна бид чадна гэдгийг ч зүтгэж байвал болох юм чадна гэсэн юм болгоно чадахгүй байж болно л да бид нэг оргилд нь гарахгүй ш та гэж тэгтээ тэгж зүтгэж явсан хүн яг оргилыг эзэлж авчиж чадахгүй Тамаас боцхоос ин их л юмд хөрч гисэн байт юм. Их л өндөрт гараад ирсэн байт юм. Тэгм учраас өөрийнхөө алдав ийе гол олгоо урахша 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 гэтлэг ингээд хэлмээр байна. Оросын их Жанжин Суворов гэдэг хүний хэсэг алдарт таг байт юм. Цэрэг хөн өхөж болно. Өхөлтөө Орос цэрэг урахша харж өхөж бай гэж. Урахша өнөж өхөж бай гэж тэсчин алдахтай mm -hmm. <coughs> өгөөдтэй. Хм. Чи өөх өхшгтэй уртшаа өн хааша ухарч битгий өөн гэж mm -hmm. би бол өрөөгө тэгжл боддог. Ер нь ингээд явж ягаад адал, тэмцэж яваад унахдаа бүргэд чиг хальж яваад унах юм шиг. Хм. Таны залуу байсан үеийн зориг mm -hmm. <coughs> Таа тэгээд дунд насны ята 30-аад орчим насны үеийн зориг 50-аад насны үеийн зориг гэд ингэж ярьхалаа та яаран зоригтой хүрсэн үү та яаран мөрөөдлөө биелүүлсэн гэж утгав? Би мөрөөдлөө биелүүлсэн. Бидүүлэхтэй давууж биелүүлсэн. Би ерөөсөө ингэж л ботдөг байлаа. Дээд болсол та болох юм шиг. Тэгэд болсоор их сургуйл гэж юм төгсч үзэх юм шиг. Төгсч үйлээ гадаад хэл сурах юмсэн гэж гадаад хэл бичих юм бидний үед орос хэл л байла шүү дээ орос хэл сурлаа өө олон бос хэл сурлаа за ингэ давуулаад билээд байна би ер нь нийт зардаг байсан манай цохооч гэж хэрэг алгаа нэг ингэдэ нэг олон ус амтагдсан шүүс нь гарч ирээ зэгөө юм хоёрын хооронд болоо номонцрууд гаргаад явах юм би бол ер нь тав нэмэлт бичин тэр тав нэмэн бүгд хүн төрлөختд дэлдэх үлдээх миний бэлэг байх юм гэж ингэж дөрлөсж ярьж явла 30 хаад наснда тэгсэн чин одоо бичсэн номын 50 хөрч гээд байна цааша цааша ингэж яваад байвал хэд гарах нь мэдэхгүй одоо над хэвлэхтэйгүй гар бичмэл зөндөөл байнад тай за ямар чсэн нэг 60 ном бэлглээд л явах юмсэн гэж бодд юм би дэлхийд тэлхит дэлхийн орон захалд нэг 60 ном бүлэгчсэд тэрний тэр 60 ном чи ямар бүлэг гэвэл нөөлөлтчийн тухайн Монголын тухайн бөөгний шашны тухайн мал аж ахуйн тухайн ерөөсөн нэг юм тодорхой барьцтай юм гээд нэг хоёр хоор тайлсан юм биш тэгтээ тэр таван ном бичгтэйгөөч байж магадгүй тэр 50 намаас шалгараад нэг таван нүдтэйч магадгүй гэхдээ иймэрхүүл юм л да хүний хүсч бай, байсан юм чинь дандаа давж бийлдэг галсанга та багшийн эрдэм шавд гэдэг маш олон шавнартай баха таны талар бас монгол их орondo маш олон мод тарьсан гэж уншиж байсан байна одоо моднууд нь ер нь хичнээн хэмжээний тоотой болсон бэ сая гарч гисэн нь 930 000 мод яг тариад байна. Одоо энэ намын мод суулгалтаар нэг дахиад нэг 20 30 000-ыг нэмчих болох байх. Ингээд 940 000 мод таагаад 21 онд тоогоо золгоод намар хаврын мод тарилтэр нэг саяа дуусгаад намрын мод тарилтэр хоёр саяа эхэлнэ гэсэн л бодлоготой байга ямар гайхалтай юм бэ аа за за тий гасан гуй танд бидний урилгыг хүлээж авч залуучуудаа дэмжиж ялангуяа энэ гадаадд байгаа бид нар ч одоо их нутгаас ахол их орноо санаж одоо хил хаалттай маш хэцүү үе юм л да ижи аавыгаа санаж энэ их орноо санаж цагаа эдэг маш их санажин тэр энэ энэ цаг үед Жтэ, битртэ, их орны маань сайн сайхан мэдээллийг хуваалцаж, тэгээ залуучууд бид нартээ цаг зааваа гаргасан танд маш их баярлалаа. Тэ ирүүлэн хамгийн сайн сайхан бүхнийг залуучууд бид нар таньдаа хүсие. Өнөөдрийн манай Монголын залуучуудын холбооны холбооны бүгд найрамд Герман улсын салбар зөвлөл ул. бид зөв Монгол залуучуудын нэгдэл урагдагаар зуураад монгол залуучууд нэгдцэн байна. Тэгээ анхны подкастын дугаараар монгол улсын соёлын гавьяд зүтгэлтэн зохиолж, багш, сэтгүүлж, галснгаа, чинагийн галснгаа урж ордсууллаа. За иш баярлалаа хөөхтөд минь. Би бол түрүүнд би зоржсантай хөрсөн гэд ам алдчихлаа шүү. За хөрснөөгүй л хөрсөн. Тэгв ч одоо энэ хөвшнүү чинь толгойдод түрөр бодлууд байж ийн байгаа. Тэр зоршинда 100% хөрдөг хүн гэж байдаггүй юм ярина. Тэрний миний тэр их багш Гөтэ гэдэг хүн хэлсэн. Би бол зоршинда хүрч чадахгүй, оргил дээр нь гарахгүй. Тэгэд би оргил руу их ингэж утгышээр байгаад оргил руу их ордсон маань миний гавья болох цагэр нэ гэж тэрн тийм байгаа юм. Тэгэд миний хийж гүй цаг их танер гүй цагаар э. Танер Мэтх миний насан дээр нь өр хөөхтэй болно өр хөөхтэй зөв хүмүүжүүлж аваара зөв хүмүүжүүлж авах хэрэгтэй байна хөөхтэй хүн болгож аваара хүмүүжэл гэдэг чинь ёо гэсэн үг вэл хүм болгоно гэсэн үг шүү дээ хүмөө болгох хүмүн чөлөх хүмөөшүүлэх гэсэн тийм Тэг бидэнд дотготж байгаа гол юм бол бид нар хүмүүлч алаг байна. Бид нэхөрн эхөрнч гэж цээжээ дэлдсэн хүн эхөрнч байдгүй юм. Эх орно өнөхөр хайрладаг хүн бол дотор хайрлаж яваад ямар нэг юм хийх ёстой. Би тийм учраас эх орно доо өөрийн хүч хөөрөнгөөр энэ их модыг тарьж өгч байгаа юм. Хязгаар нэг цагт нэг хүн асуух юм гинэлдэ. Миний толгой дотор нэг тийм дэрс бичгэл бичгэл кино гараад байт юм. Тэгээд тэр шиг номер хар маяг ямар ой хизээ дөрвөлж байсан болов уу гээ юм гинлээ чанагийн галсан гэж нэг зорхиолж байсан гинлээ тэр зүтгсээр байгаад их зөрөөч хөн байсан юм бах Тэгээд ихэ хөдлөмөрч хүм байсан юм байх өөрхи тэр ингэж яваад энэ модыг фич хийж суулгуулсан юм гинлээ гэж ингэж хэлэгдэхээр байх шээ да. Нэг мод тарвал энэ насны бойин хоёр мод тарвал хойд насны бойин гэдэг тэ та нарыг бүгдээр нь бичсгэ мод тарцаа өр хөөхтөр үлсэхэ ингээд бүгдийг Монгол орндо бэлг гэж Ертэнээс явахын цагтаа ийм бэлгтэйгээр сэтгэл дүүрэн буцаараа. Маш их баярлалаа. Подкаст сонсож байгаа залуучууд та хөдөлмөр, хүсэл тэмүүлэл, зорилгоор чигүүрлэн бүх хүсэл тань биелэх болтугай гэд өнөөдрийн дугаарыг та сацхай. Подкасты хөтөлсөн Чингэе Саланга оройлаа. Баярлалаа.